Монгол Улсын их хурлын боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын орноос Дархуул аймгийн засаг даргын томын газартаа хамтран боловсролын багц соёлын төслийн цуврал хэлэлцүүлгийг нүдэ Дархуул аймагт халдвар хамгааллын төлөвлөгийг баримтлан зохион байгууллаа. За 31 жилийн хугацаанд бид бол үндсэндээ боловсролынхаа салбарыг ингэж багцаар нь сургуулийн өмнөх боловсролоос дээд боловсрол, мэдлэгийн боловсрол, насан туршийн боловсрол хүртэл ингэж цогцоор нь өөрчилж одоо харсан одоо бол багхгүй. Манай боловсролын тогтолцоогоор ороод гарч байгаа хүмүүсийн чанарын асуудал. Энэ чанарын асуудал ер нь сайн байгаа юм уу байгаа юу гэдэгт үнэлгээ их хэстэ болж байгаа тай. За дараа нь энэ цар тахлын нөхцөл байдлыг энэ онлайнаар сургаж байгаа асуудлыг бас хууль эрх зүйн хүрээнд нь суулгаж өгөх тухай асуудал. За мөн бас багш бэлтгэх тогтолцооны асуудал, үнэлгээний асуудал гэдэг энэ олон асуудлууд бид нэр бол тулцсан байгаа. Одоо нийтээр нь харах хэстэ. Үндсэндээ бол бид нэр манай боловсролын салбар бол хямралын үеийн менежментийн систем рүү орохоос өөр аргагүй болчихжээ гэсэн юм. Одоо судалгааны үр дүнгуудыг боловсрол шинжилгээ ухааны яамнаас танилцуулаад байгаа. Тэгэхээр бид энэ дээр энэ цогцоор нэг авч хэрэгжүүлэх ёстой. Багцлын төсөл боловсролын ерөнхий хууль, сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын тухай хууль, дээд боловсролын тухай хууль, судалгааны их сургуулийн эрхцэн байдлын тухай хууль, мэрэгжлийн боловсрол, сургалтын тухай хууль, хүмүүнлэг боловсролыг дэмжих тухай хууль гэсэн салбарын асуудлыг бүхэлд нь зохицуулах томоохон өөрчлөлт шинжилгээг авчрах 6 хуулийн төсөл хамаарагдж байна. Сургуулийн өмнөх боловсролын тухай хууль болон ерөнхий боловсролын тухай хууль гэдэг. Энэ хуулийн дээр бол жишээ нь бид нэр англи хэлийг хоёр дахь хэл болгоё. За мөн бас энэ одоо хоёр салбар чиглэлийн багш нарын одоо цалин урамшууллын асуудлыг өсгөе. Нийгмийн баталгаагийн сайжруулъя. За мөн бас энэ санхүүжилтийн тогтолцоонд нь бас нэмэлт их үүсвэрүүдийг гаргаж өгье. Өөрөөр хэлбэл хин сайн хийснэ одоо илүү цалин авна гэсэн. За дээд боловсролын асуудал дээр бол энэ Монголын одоо энэ олон ихтэй сургуулиуд байгаад байдаг. Эдгээрийн чанарын асуудал, төгсч гарч байгаа мэрэгжлийнхүүдийн чадварын асуудал. Энийг бол бид нэр бас харж үзэх ёстой. Хүн болгон дээд боловсролтой болох албагүй. Гэхдээ мэрэгжлийн боловсрол эзэмшсэн хүний чадвар энэний одоо үнэлгээтэй холбоотой асуудлыг энэ хуулиар бид нэвсүүлгийн тавьж өгч шүү. За мөн бас одоо боловсролын ерөнхий хууль гэж байна. Нийтийн одоо бодлогын хэмжээнд үйл ажиллагааг зохицуулах ийм одоо хууль орж ирж байгаа. Гэхмэлтэн дурдвал нэлээд олон асуудлууд энэ хуулиудад харж байгаа. Нэгдүгээрт бид нар хүүхэд болгонд амьдралын тэгш гарааны боломжийг олох хэрэгтэй. Боловсролоор дамжуулж өнөөдөр Монгол улсад байгаа хүүхдүүд маань амьдрал руугаа орохдоо 3 ялгаатай гараанаас ороод байгаа. Ховын сургуулийн боломжтой айлын хүүхдүүд сурж байгаа нэг хэсэг хүүхдүүд нь арай уртлын гараанаас амьдрал руугаа орж байгаа байхгүй. А тэгээд дараа нь бол одоо ингээд лаборатори сургуулиуд гээд төсвөөс татвар төлөгчдийн мөнгнөөс арай илүү мөнгө олгодог энэ сургуулийн хүүхдүүд дараагийн бас арай уртлын гараанаас. А тэгээд тэрний араас бусад одоо ард иргэдийн хүүхдүүд амьдрал руу орж байгаа. Тэгэхээр энэ бол байж болохгүй шударга ёсны зарчим нийцэхгүй. Тийм учраас хүүхдүүд маань одоо жишээлбэл зах хязгаарын сумд магадгүй хөлийн цэрэг аавыгаа дагаад очицсан хүүхдүүд байсан чиг гэр хорооллын дүүргийн хүүхд байсан чиг чанартай боловсролыг аваад амьдралуугаа одоо тэгш гараанаас орох хэвээр. Энэ бол хамгийн том одоо зорилго. Хоёрдугаарт манай боловсролын салбар хүний эрхийн мэдрэмжгүй байгаа. Боловсролын салбар нь өөрөө хүний эрхийн мэдрэмжгүй болохоор нөх хүүхдүүч өөрсдөө хүний эрхийн мэдрэмжгүй хүн болоод төлөвшөөд тэгээ Монгол улс тэр чигээрээ хүний эрхийн мэдрэмжгүй байгаад байгаа байхгүй. Тийм учраас боловсролын салбарыг маш өндөр хүний эрхийн мэдрэмжтэй болох ёстой. Тэгжээж Монгол улс хүний эрхийн мэдрэмжтэй улс болно. 21-р зууны төвшөнд бусд орнуудын одоо боловсролын хувь ямар байна? Яг тэр төвшөнд одоо энэ гээч боловсрогч байгаа. Улсын уралдаан энийг бол ярина. Маш их олон талаас ярьж байна. Энэ он дотор бол ингээд гэлцүүлгийн эрх хонд бол батлагдаж, эрх хондоос эхэлж мөрдөгднө гэсэн ийм одоо төсөөлөлтэй байж байгаа. Хилцүүлэгт хойд бүсийн дархуул, хөвсгөл, орхон сэлэнг, булган аймгаас нийт 400 орчим төлөөлөл оролцсон юм а. Тэд багцлын төсөлд тусгагдсан зүйл заалтуудтай холбогдуулан өөрсдөө үнэтэй сандлыг илэрхийлсэн юм а. За багш нарын хувьд бол өнөөдөр цахим хичээл, инновац гэж яриад байдаг. Гэтэл өнөөдөр сургуулиудад тэгш хүртээмжтэй зүйл алга байна. Юу гэхээр өнөөдөр нэг сургуулийн гадаа ихэд хоёр спорт гадаа талбай байж байгаа зарим гэр хорооллын сургуулиудад байхгүй байна. Тэгэхээр энэ асуудлыг бас ярилцаж тэгш хүртээмжтэй байгууллагуудад тэгш хүртээмжтэй болох ийм асуудлуудыг бас хилцэх асуудалд оруулах зүйтэй болов уу гэж бодож байна. СОБ-ийн хувьд багш нарын мэрэгжлийн одоо чадвараар нь ясан ийм үнэлгээ байна гэдэг. Энэ бол маш их таалагдж байна. Тухайн багшийн одоо гаргасан одоо бүтээмж ур чадвараар нь ингэж үнэлж цалин урамшил алхна гэдэг бол бас их зөв гарц зөв шийдвэр гэж ойлгож байгаа.
Боловсролын багц хуулийн төслийг улсын хурлын намрын нэгдсэн чуулганаар хилцгээр төлөвсөн байна.